مروجة نوتك تشتار وكاش ثلاثة وثلاثة سبيل تيخوري تيغ نوتان تاي ميتات لي خوت البري باسن غادي ندوغ ريك الكيت بيتلم باطلا هنخرط عند الله إخني مدلل خورجي، أهم جيروت من دين عطرة سرقتين جيروت من دين جيمجك، إتصق شو دين يمكن دوسلم جوجلس خايح ميتلي عصر ترسلار، دلخين جيروت من دين ودري تيم دوسل جنا، إن خو ودري بوسن أنشل خايح مشلين يتو سامور كين جيروت من دين توباتم، خوي كيمشلين يمكن ودك خمرالن، دروتور سرين داتلاس قشني خارن تيم دوسل عمرود خيمنا. Урхангай аймгийн эрүүл мэндийн газраас иргэдийн эрүүл мэндийг дэмжих, эцэгчүүдэд эмнэлгийн тусламж үйлчилгээ хайх мэдлэгийг олох зорилгоор бүсийн аншлагын эмчилгээний төв, сум үрхийн эрүүл мэндийн төв, хувийн эвчлэн эмнэлгүүдэд хамруулан 4-р сарын 7-ноос 30-ны хооронд дэлхийн эрүүл мэндийн өдрийг тэмдэглэн өнгөрүүлж байна. Энэхүү үйл ажиллагааны хүрээнд дараа хэр сумын үрхийн эмнэлгүүд эх хүүхдийн тусламж үйлчилгээг сайжруулахад иргэдэд оролцоод сэдвүүд нээлттэй хаалганы өдрийг 4-р сарын 10-ны өдөр зохион байгууллаа. Энэхүү өдөр үрхийн эрүүл мэндийн төвүүд нь нийт 200 гаруй иргэдэд амбулаторор үйлчлэх хийж, 65 хүүхдийг дархлаажуултын вакциныг хийж, 15 жирэмсэн эмэгтэйд сургалт өгсөн байна. Мөн тус өдрлөхөр үрхийн эмч мэрэгчлэтнүүд эрүүл мэндийн сайн дурын ажилтнуудтай хамтран эцэг эхчүүдэд эмнэлгийн тусламж хайх мэдлэг олгох, бөөр ба эрчүүдийн эрүүл мэнд, нэран асаргаа сувилгаа, жирэмсний үеийн хооллолт зуршил, олон найрлагт бичил тэжээлийн ач тус зэрэг 8 сэдвээр сургалт зохион байгуулж 15 нэр төрлийн сурталчилгааны материал тарааж ажиллажээ. 4 сарын 7-ноос 4 сарын 30-ны өдрүүд юу 1 сарын хугацаанд За манай өрхийн эмнэлгүүд төр дэлхийн эрүүл мэндийн өдрийг тэмдэглэн өнгөрүүлэх ийм үйл ажиллагаа явагдаж байна. За энэ үйл ажиллагаа маань болохоор зэрэг эх хүүхдийн тусламж үйлчилгээг сайжруулахад иргэдийн оролцоог сайжруулах гэсэн ийм сэдвийн дор явагдах юм аа. Энэ эх хүүхдийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээг одоо сайжруулахад зөвхөн өрхийн эмнэлгүүд за төрийн байгууллагуудаас гадна эцэг эхчүүд иргэдийн оролцоо одоо их чухал байгаа. За энэ оролцоон дээр хамгийн гол нь эцэг эхчүүд мэдлэг одоо энэ мэдлэгтэй байхаас гадна эрүүл мэндийн сайн дурын идэвхтнүүдийг бас эцэг эхчүүдээс бэлдэх ийм эмнэлгүүдийн эмнэлгийн гол зорилго байгаа. Тийм болохоор зэрэг энэ сарын 1-ний өгтөд бас бид юу зориулаад бид нар 0-аас 5 насны хүүхдээ залуу эцэг эхчүүдээс ээж аавуудаас сайн дурын идэвхтэн бэлдэх ийм үйл ажиллагаа явагдаж байгаа. Тийм болохоор зэрэг өрхийн эмнэлэг дээр ирээд сайн дурын идэвхтэн болох асуумж судалгаанд оролцоод за тэгэд хэрв хүсэх юм бол бид нар хөтөлбөрт сургалтанд хамруулах ийм үйл ажиллагаа явагдана. Тийм учраас эцэг эхчүүд маань энэ үйл ажиллагаанд идэвхтэй оролцоорой. Эрүүл мэндийн төвүүд нь цаашид иргэдийн дунд эх хүүхдийн эрүүл мэндийг сайжруулахад иргэн таньны оролцоо сэдэвт хилэлцэл үзэх зохион байгуулах, эмч мэрэгчлэнүүдийн мэдлэг сэргийг дээшлүүлэх харилцан туршлага солилцох сургалтуудыг зохион байгуулах, ядуу эмзэг болон хөгжлийн бэрхшээлтэй эх хүүхдийн судалгаа гарган үйлчлэгт хамруулж эрүүлжүүлэх ажлыг зохион байгуулах, мөн залуу эцэг эхчүүдийг сургалтанд хамруулан эрүүл мэндийн сайн дурын ажилтан бэлтгэх зэрэг ажлуудыг төлөвлөн хэрэгжүүлэхээр ажиллаж байгаа юм байна. Сайн төсөллийн төлөө хамттай аяны хүрээнд 12 сумын багуудын хооронд дэвжээ тэмцээнийг зохион байгууллаа. Тус тэмцээнд 6 баг оролцож, хоёс сахаалсан багаараа өрсөлдөж байлаа. Аймгийн Мерсикор байгууллагаас өмнөх жил хууль дүрэн бодит амьдрал аяныг зохион байгуулж байсан. Харин энэ жил тэрхүү аяны үргэлжлэл болгож, сайн засаглалын төлөө хамтдаа 2-р аяныг зохион байгуулж, олон олон ажлыг зохион байгуулж байгаагийн нэг нь 12 сумын багуудын дунд дэвжээ тэмцээнийг өнөөдөр зохион байгууллаа. Тус тэмцээн нь худалдаа авах ажиллагаатай холбоотой хууль дүрэн болон авилга хэл хавхуултай холбоотой хууль дүрэм журмыг иргэдэд сурталчлах зорилгоор зохион байгуулагдаж байгаа юм. Учир нь энэхүү авилга худалдан авах ажиллагаа нь бүх иргэдэд хамааралтай учир тэдний дунд хуулийн мэдлэг мэдээллийг үнэн зөвөр хүргэх иргэдийн оролцоог нэмэгдүүлэх зорилгоор зохион байгуулж байгаа юм аа. Харин тус сайн засаглалын төлөө хамтдаа аяны хүрээнд зохиогдож байгаа дэвжээ тэмцээнийг аймгийн засаг даргын тамгийн газрын дэргэдэх худалдаа авах ажиллагааны алд хууль зүйн хилтэс болон мэдээ шурхай удирдлагын төвтэй хамтран зохион байгуулж байгаа юм. Мөн 12 сумын нийт 6 баг оролцож авьяас авахалтсан багаараа өрсөлдөж байлаа. Хууль дүрэм бодит амьдрал аян өнгөрсөн жил зохион байгуулагдсан энэ үргэлжлэл болгоод сайн сэтгэлийн төлөө хамтдаа 2 аян байгаа. Тэгээд аяны хүрээнд бол бид нэр олон үйл ажиллагаанууд зохион байгуулж байгаа. Нэг хэсэг нь энэ дэвжээ тэмцээн. Ба дэвжээ магний ман зорилго нь бол худалдаа авах ажиллагаатай холбоотой хууль дүрэм журмууд, мөн авилгатай холбоотой хууль дүрэм журмуудыг сурталчлах ийм зорилготой тийм энэ чиглэлийн
Энэ чиглэлээр иргэдийн мэдлэгийг нэмэгдүүлэх юм зорилготой тэмцээн байгаа. Тус дэвжээ наадамд нийт 6 баг оролцсноос 8 эрдэнэ нэмэх нь 1 баг 3 дугаар байрыг, ноёны элч баг 2 дугаар байрыг эзэлсэн бол хууль төрүүлсэн зангиа баг 1 дугаар байрыг тус тус эзэллээ. Мэдээллийн хөтөлбөртэй хамтаагаа үзэгч танд баярлалаа. Үргэлжлүүлээ та бүхэн интернет мэдээгээ хүлээн авч үзнэ.